заха манай сумын наадамд ямар бүх төрүүл их болоо очоо занд биз аймагт очиж зодголдог вэ сумын хаандаа гадны бөхөд алддаг үл хүн дээ тэр чин даанч мангар гайх л даа Яасан бэ? Зүгээр зүгээр яв яв. Ээ чаас тагч. Юу болчих вэ? Энэ муу дугаар гарчихж. За яах вэ? Одоохон өгчгөө тавьчих ёо. За сайн явцгааж байна уу? Сайн сайн явж байна уу? Наадам сайхан биз дээ? Сайхан, баяр сайхан биз? Сайхан бас. Яагаад очив вэ? Дугуй агарчлаа, энийг өргөтгөө. Хүй! Квинч. Яадаг мангар нөхөр вэ? За сайн явцгааж байна уу хүмүүд ээ? Сайн сайн байна уу? Хоёр бүх маань хүндийг өргөж хүчээ үтчих шүү дээ. Эх хүчин наадамд морины сайнэр гойдгсэн. Одоо чи ногттой дугуй үндэг болоо шүү дээ. Уулын дугуйтай очиод даахтай буцъя гэж бодсон юм аа. Юу ч нэрлэхгүй юм дий. Эл нэгдэлдэн баян аврах нь хэн бэлэ? Эргэн тойрны сумда дархан аранган хэн бэлэ? За таа юм да. Сотва. За. Ахана энэ мөнгө ногтоор юрсэн да газар син да. Ава. Та энэ жилийнхээ дааг надаа өгнө гэсэн чи? Шагналын дааг нь ганц авах эцэн нь хоёр болчих шив дээ. Та хоёрыг чинь тэгээд хэнэн дааг авах болж байна? Дэвжэн цар цөмөрдгүй юм бол би. Бүх хүн бүдүү өвсөнд гэдэг үг. Би дээ. За төрх наач. Наадам эхлэх төгөж байгаа шүү. За яг хөө чи явж байна. Би бошихон наачаад явах гэдэг чи. Та ганцаараа амжих юм уу та? Дөнгөнөө дөнгөн. За за. Аль юм бэ? Yeah.
Гойно гочоо яачих ба. Гүй дарга тэр чин социалист уралдааныхаа үрэгт завсаргүй 10 төрүүлэн гэсэн юм чин эргэлгүй яах вэ? Сайхан наадам болж байна да. Тийм ээ, сайхан наадам болж байна. Жил дараалан давуулан бийлүүлснээр манай нэгжийн тэмээ 3.3 дахин өсч энэ жил 100,000 тэмээтэй боллоо. Тэгэж хэдхэн сарын дараа манай нэгдэл түмэн тэмээнийхээ баярыг тэмдэглэх болно. За сайн уу? Сайн уу сатуу? Сайн. Сайн байна уу? Сайн байна уу? А одоо яана дарга? Яс. Гүнгөө гочоо гочно шижигтэн мөрөгсөх суудсан байлээ. Юу? Гүй тэр чи одоо юу болж байгаа юм тэр? Тэгэ гадны бүхэд дага алдах болж байна. Тэр миний машинаар хуй явал. Бошол бошол. Одоо хаа. Мэдлээ. За одоо хүч түүхийн барилдааны тавын даваа эхлэх гэж байна. Зүүн талын бүхэн багнайд дархан авраг Баянмөнх цолоодод уулж байна. Далай дайны дархан авраг Баянмөнх улсын наадамд ёс төрүүлсэн бөхтөө. Би ч гэсэн завсаргүй ёс төрүүлсэн бөхтөө. Юу? Эй, тэргүй байна. Хан. Дин. Хагнас. Чин гочоо цаан замын унаа дагдаад явчихжээ те. Бид л харсангүй л те. Хаагур зөрчвөө. Харин ээ. За за явъя. Ингэсээр байх наадам үзэж чадахгүй юм болохоор. Ачи юм да. Хуй, тэр машин. Хай! Хай! Аа. Гараа гаргаж аялсан юмсан. Хайрн дээлээ ингэж гिचтэй. Мангар амтэн. Зүгээр аа, зүгээр. Одоо сумын төв орох байтугай дэлхээ тойрсон байчих вэ? Хүш. Энд дугуй навч утаа гараад энэ зогсоорой. Зогсооч ээ, зогс. За тэр ордо ордо өрөглөө.
Сергей Начиман, Сумин Заны, Озу Нанга. Чиний бардам мам шалтан гойнаас чинь бүр ганц боллоо. Илүү дугуйгаа даваад гарддаг гэж. Одоо амтны нүур яаж харах юм? За за за. Хүш. Наадам тарчих. Одоо яана? Аргалд үйлдэ. Мангар минь наад нүур царайгаа чи арчаач тээ. За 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 за. Бодох хийсэн хүний нүур галтар боллоо яа. Яана? Зүг зүг зүг. За түлхэж хавдаг чи. Чи өөрөө түгэж тээ чи. За тэгэхээр дүүхүүд цаан болсонд чинь баяр хүргэе. Баяр хүргэгч одоохондоо арай л эртэднэ. Харин зүгээр зан уу начнуу гэдгээ одоо л барилдаа шийдчих. Юу? Алихо наарик. За. Зааны эзгүүд барилдах, дуучны эзгүүд хашигч хичгүүртэй. Яалаг нэ? Барилдчихъя. Та давбал дагаан ав, би давбал цол ав. За тэгье. Элгэрх нэгдлийн айрагт баригаадын агентын хөдөлгч залуу заан соттуу. Дэлгэрх сумын нэмэцэн харилт үгүй зориг бурал түгэ хүчит сумын зал очоо. Аматан зав дээдэн шүү заяо. За гахамын хоёр тахан барь. Харатайхан барилдана. За залуу та хүчтэй минь шаа. За за хийчихээ. Нэ заяан хай. Дугуйн хагар нь өөрөө очно. За. Дөрвөн хөлтэй шивүү, гурван хөлтэй бүх гэж байдгүй. Ооданч болоогүй байсан та. Алуу наш. За, бо. За, яс. Цатоо жарахгүй дац тавина дэ. Ахад. Нядана. Гэлэлэ. Марьяг. Ээч яхаа бачаха. Нядана гэснээс түмэн түмэнэ баяр урал данзарлсан. Тэгээд түмэн түмэнэ эцэг цонгон буурыг ажил хөдлөмөр хүч чадлаараа төрүүлсэн бүх мөнгөн буйлаар гойлх юм гэнэ лээ. Наа тийм үү. Энийг мөн хэнх юм бэ? Цорхоо олго хоёроос ганц боллоо доо. За гайгүй. Төмөн төмөний баяр шилтэлнэ гэлэлтсэн шинэхэн машинтай давхиж ирээд тэр онгон буурыг чинь мөнгөн буйлаар болно. Бас баарууд яах вэ? Амлахч амархын шүү дээ. Тэгвэл үү? Эр хүнд 13 мөх вий дээ. Лайч байна, зайч байна. Тэмэ го, сотуу. Надад ч харга мөх байх штэ. Үннээрээ явбал үхэр дээр туудаг үздэг юм. Харгаа шүү. За тэгвэлчхөө үхэр дээргээр машин гүйцхийн харцгааж тэ. Энэ хавьд чин тэгээд үхэр тэрэгтэй айл байдаг үйлөө аа. Сотуу минь дээ. Хөрөнгөтэй хүн шиг айлд хүргэн орчооч дээ. Зургаан сар гэдэг их хугацаа. Үнэн ч хөдлмөрөөл хүчээ үзэн дээ. Очооч яах вэ? Бөөрний өөх ихтэй урвагийн хүн дээ. Эр хүний дотор эмээл хазаартамаар багтдаг юм. Дого байч. Тэмээчд өмчөө нийгэмчилсэн байтлаа хөдөлмөрөө нэгтгэж чадаагүй байна. Дагээ дансны тэмээ олон гаднах тэмээ цөөхөн байна. Ин гүнээнээс ашиглаж угаасуу ямаа хоньныхоос баг байна.
Эний чинь л өөрчлөх гэж Тэмээний хэсэг байгуулж байгаа хэрэг шүү дээ. Гэтэл чи тэрүүнд орохгүй гэлээ гинэ. Тэгээд бас Тэмээнд дутуу байдаг. Гэ чи ер нь нэгдэлж юу хийж явсан хүн бэ? Алтаар орсон гэж. Лам болж хийдэд сууж явсангүй. Эм болж иртээ гэрэлсэнгүй. Бусдын ч бараг гүйцээгээ шивдэ. Аймгийн биеийн тамирын хорооноос ярьж байна. Нэгдлийн дарга. Тийм ээ, би юу байна? Сайн байна уу? Сайн байна уу? Та эртээр садуугийн талаар захилгаа хүлээж авсан уу? Захилгаа хүлээж авсан. За. Гэвь тэр ямар учиртай захилгаа? Манай бүхэн дасгалжуулагч жирэмсний амралтаа авсан юм аа. Жирэмсний амралтаа авсан. Гэвч яасан гайхалтай хэрэг вэ? Бүхэн жирэмсний амралт авнаа гэдэг чи юу гэсэн болж байна? Бүх биш ээ. Дасгалжуулагч нь эмэгтэй хүн байшин. Та ямар ч байсан садваг нааш нь явуул яа. Ингээд ганц буцгаа бохон аймагт алдах гэж юу? Тэгчих болохгүй дээ. За дараа. Сайн бүх сайхан хүүхэн хоёрыг алдахад амархан шүү. Тэгэхээр тэрийг одоохон ажил ихт охид олонтой юм ингэний бэрэм тавьж тэр айчдгийг. Энч сандгал санаадахо. Гэ нөгөө мухлагийн ажил гэдэг яах вэ? Буюусын би аймаг юу? Тэр хүүхнээс юуг нь нарддгийг? Аа тэр ярихгүй. Гэ ингэхэд чи чинь ямар мэрэгдэлтэйсэн бэлээ? Цайтай дарга. Анхан хутгийн моторч нэг хөөс. Адаг сүлд нь ойжуулах курс ч яваад. Тийм ээ. За бай зөөр юу байдаг вүлээ? Аа тий. Дахиад хөржүүлэх 5 сарын курс. Авгаа хөгний өсвөржүүлэх 15 хоногийн курс. Тийм ээ. Нарийн бов талахны 80 хоногийн курс. Нягтлан бодохын 6 сарын курс. Шатхуун төгөөгөрийн сарын дадлаг. Захилгаан салтуурын 45 хоногийн курс ч яваад гэсэн шүү дээ. Чи чи нөгөө юуны курст яваагүй лүү? Хэд хоногийн курс? Хэзээ явах юм? Ого. Чиний нэгтлэнгийн курс төгссөн гэдэг чинь их чухал хэрэг. Би нэг худалдаа нэхэнтэй ярилцъя. Чи содвын тэр мухлагийн ажлыг хүлээж ав. Бид сумын хэмжээнд анх удаа Тэмээний төвлөрсөн суур байгуулж туршсан маань зохих үр дүнгээ өгч байна. Тэмээ хариулгын хэсгийн ажил ийм сайн байхад сайдын хэсгийн ажил маш таарахан байна шүү дээ. Бид одоохондоо суур өрхөө цагаан дээгэр гүйцэд хангачлаа. Цаашид бид бүтэн жилд хүрэлцэх аарул ээзгийн өрмөр сургууль цэцэрлэгийг хангах хэрэгтэй байна. Зүйтэй юу? Дарга. Сайлчин хүрэлцэх юм уу? Хүрэлцэнэ. Эрчүүд бүгдээрээ ангсан. Буруу. Яа чадгүй. Буруу. Буруу, буруу. Юу гэж вэ? Аа? Юу гэдэг юм? Бид нэг л ангсаа гэж байна. Сумын зам та. Сумын начин би. Тэгэд инг саах гэж үү? Маа. Бид нар ховингийн ард тонголзаад та нар сүмгийн ард хангалтж явах хэрэг үү? Би эр хүн. Эрчүүдийн нэрийн өмнөөс ярьж байна. Тэр чинь хэзээ ч бүтэхгүй. Мэд үү? Ичиж. Тэр чинь эцгээ ирэхэд ясны үлдэгдэл. Юунд нь чи? Эхийн ирэхэд ясыг ингний фэрм дээр сэргээхээ юу? Нөхдөө, манай энэ нутагт чинь хизэнээсээ нааш хүүхнүүд нь барилддаггүй. Эрчүүд нь саалсаадгүй өдий хүрсэн юм. Гүй, тийм биз дээ. Сайлчин гэдэг чинь зөвхөн эмэгтэй хүний ажил юм уу? Гүй, та нар сүүгийн ууж болдог. Яхаараа сүүгийн сааж болдог уусууд ба? Яста, яшиг да. Хэлж байгаа юм. Чи нэг байцгаа.
болоод яах вэ? Ирин тэнгэр дэтгэл дааг омнэхо Эрсэн бүхнэ олон дооч омнэхо Сайны орол байбал дааг омнэхо Сансан бүхнэ бүттэн дэхч омнэхо Байнер байгуулах. Бараа өхнөр дүүрнө. На тамхи. Араны шүлэс асгамаар амттан шимтгэнч. Элбэг үсттэй. За за. Сайн байцгаана. Тэр нэр муутай гүйлгээс эти баранасаа надах. За за. Орлогот ихтэл онгоогоод бүвэ бүвэ бүвэдэ Одны цахасыг өгөөчтэ бүвэ бүвэ бүвэдэ Хош! Энэ их гаши усаар яах гэсэн? Шинээр томилгдсон худалдагч нь бүвэ бүвэ бүвэдэ Шинний маягаар ажиллана шүү бүвэ бүвэ бүвэдэ Бокс! Бокс! Садуғай! Эл хэдэн энг танд сүрхэд асчах шын? Бокс! Энэг... Эмэнэг энгэл... Хэр саад... Ай! Хэр саадаг жихгүйн. Таал эвэй нолхгүй агаа ахтай? Садуғай! Наад хормогча тайлчиха. Малын дэргэд мах савчигчиг эйгүй юм. Май, энэг би ойс юм. Ай? Хой! Зэ? Ай, тара. За, ямар байна. Мисаслый имчигэд байна. Малый халуан цагаан сүүс ахуэнэ, сэтэгэл энч цагаан, хувцэнч цагаан байх ёстай. Би цаан цолтой эрхүн шүүх ол. Цаан цолтой. Чи тэгүүл энэ ул элхүн хүсэн энгэлийн тэмдэг дүүцгэлдээ. Ахчин чиний насан дээр хэний охон өсөө бол, хэний ариг эсөө бол, горин дэлдээгүүр дасгэлж яуллаа. Би лау
хувин дохойвчилсан ир үзээгүй. Худаасан хормогчтой ван хараагүй юм бай. Тийм би. Үзээгүй юм ачи хүүхэн дээ. Яа, яа, Халуунд цаадуулаж ам сангаж байгаа да зайлвал. Сангаж идэг хохин. Цэцэг маа. Цаадуулаж чинь айрыг ууж байна гэж хуурья. Тэхүү. Тэгье. Хүш хэлээрэй. Садуу. Наашраа чи. Цаадуулаж чинь хуурья. Чи наян сүх хийлгэж. Заа юу. Хүүхнүүдээ өнөөдөр айрыг ямар сайн хайрг вэ? Үй айрыг ирчих юм уу? Тийм үү. Гүй сайн хайрг шүү. Хурж байгаа. Алина надад за хөгнүүдээ наад аригнасаа ууцгаа. Алина надад ууцгаа. За хөгнүүдээ сайхан дэмбэдэд ууцгаана. За надтай хэн дэмбэд хөө хэн сайн. Хоёулаа дэмбэж хөө. Чагна. Хоёулаа дэмбэж хөө. За тэгье. За тэгье. Дэнэва тийм үү. Хэд сайхан хуруцгаач хаад тэгээд аргал Ирхүн хэдээ ингэж яалах мамо болдог байна. Ее ее бо ингэж
Хөөс жаала. Чи хэр хүн үү? Хэр хүн? Чи жихэр дуртай юу? Дуртай? За төгөл муугаад. Соо, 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 соо. Миний үхт чихэр бага чи авчид аха таны хурж ана энэ дээрсэн доогор гараа хатгахгүй штэ сайхан чихэр асгаранд модтой чихрөө ямар чихрөө сайхан чихэр миний хуухт хавцраад дээсээ ногтолж байгаа за Аха, энийг огтлчих уу? Огтл, огтл. Эй, болгоомжтой. Ахруугаа дүрчих. На диси. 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 Ай-яй. Аху. Намайг матуа. Надаа чихэр байхгүй шүү. Захур төмрийг ширлүүлсэн байхад нь хонгор аварсан юм. Энэ удаа чи намайг аварлаа. Ямар сайн юм бэ? Их сайн хүү байна да. Чи ч ирэх хүн би ч ирэх хүн. Хоёулаа ирийн ёсоор төс тас ярилцъя. За. Юу тэр вэ? Чи цаатгыгаа эндээс аваад бушуухан явж үз. Көрөө. Чи намайг эндээс хөөж байдаг. Уулын би энд чинь нэлээд зоригтой ирсэн хүн шүү. Тэгвэл би энэ хэдэн ботгыч нархаад далд орж үзье. Яаж гэн тэр вэ? Чи үнийг хар. Эн зурагч нь манай бүх айлуудаар тарчсан байна. Гоо, бошуу хураагаад ир, бошуу хураагаад ир. Энэ үхний төлөө юу? Хүчи чи ирэх үе юм байгаа биз дээ. Эрийг бо бас. Хамаагүй хавтах юм уу гэж тий. 30 цайг л хутгийн мотор засчих өгдөл явсан л та. За гайгүй. Учир нь алдах байлгүй дээ. Яа чи юм да? Тэр айрг насу. Thank you.
Садуу. Чамд их баярлалаа. Өнөөдрийн саалийг би төлнө. Яа хараа тэр үлээ? Өрчн би бүх утгаа тавьчихсан. Та ч мэдсэн л дээ. Маргаашаас эхлээд 10 инг нэмж цаана. Чадах юм уу та? Таанч дээ. Юу нөлөө 3 үеийн тэмээч нь удан билээ дээ. Тэгтээ нэг болцол байна. Сонсё л да. Та нөгөө миний ураа тайчсан зургийн ижлийг далжингаас аваад устгачих. Тэрч болно шүү. Чи надад итгэж болно. Харин ийм зураг далжинд өгч болох уу? Болох л юм. За нэг салчна чин да. Гэлайла. Ма. Хөш балда. Нөхөх авсан. Гайг. Хашилсан. Хашилчтэй. Айрг хайрл. Бүх хүндэч ачааны хүнд хулны томн дээр үздээ. За. Сайн байна уу? Аа манай салчч одоо биднийг сүүгээр хангацгаад одоо даврс хужраар хангах бол хангах нь л идэвчлэх санаатай. Үсэндээ мал нь хахдаг, хужир шүүгээр дутдаг. Аа хангах нь ч алтал гисэн үгтэй дарга. Ёстой та. За чи нэг сайхан дээр идэг. Одоо нэг буурын шавуугаар шаваат. Мэдхгүй ма дарга. За содуваа минь. Өхийн гараа дэвэ гэдэг чинь их чухал юм шүү дээ. Урд манай өвөг эцэг хангардын дэвэлтээр дэвж орсон бүрний шаваагаар шавдаг хүм байсан. Тэрний чинь харсан хэрваргийн бөхөн эхлээд сэтгэлээр. Дараа нь биеэр нь очихдаг шүү дээ. Нэйн тамирын ангид манайд нэг хуваар ирж байна. Чи явна уу да? Сайн байна уу? Сайн сайн уу? Би ч одоо булчиндал жоохон тэнхээтэй болохоос биш. Бүндгөртөөч том баг цэнэгтэй хүн шүү дээ. Юу гэсэн үгүй хөөмөн. Миний ганц айдгийн бол хот руу сургуулж явуулсан хүүхдүүд эргэж ирэхгүй танд шингэчих гээд байх юм. Тэгэхээр чи нэг сайн дасгалжуулагч болоод энэ нэгдэлдээ эргээд ирэл дээ. Тэр ч тийм л дээ. Тэгтээ дараа нэгдэл манаг саалчин дутсан дээр үү? Дээд сургуульд бүх дутсан дээр үү? Энэ ч хөө боддог л бодлоо шүү. Гочо одоо цагаан эдээ борлуулахар хот явна. Тэглээр чи давс шүгэн ачаад хангар яв. За за. Тэгье.
Дотроон ганц чөлөөгүй дороо өчүүхэн чөгдсөгүй шижин ат шиг шаруудаач байна, шилмил сувд шиг цагаан будаач байна. Авцгаагаар авцгаа та хэдий хийлээ. Өдөө орчлуулаад тэр цамиг авалгүй явах хөө. 10 хэдий. Очоо хөдөлгч нэрлээ. Гойвороо авцрлаа да. Отод гарахаасаа үрдэж аваарай. Юу дуртайгаа аваарай, аваарай. Пэш. Энд ч одоо манай гоч оюуд. Сайн байна уу та? Сайн хүмүүс сайн уу? Сайн л. За, танайхан сайн л эцтэй. Сайн сайн. Танайхан сайн уу? Сайн. Дөө хүүчин ч алга болдог атан тэмээ хариулахаа болж айл амтэн гисэж худалдаа хийдэг болсон. Аваа да хүмүн. Олны итгэлийг л сайн дааж аваарай да. За. Цав. Дараг нар намайг готи үгээд. Бас л нөгөө төр сургуулиуд. Гүй. Цагаан дээр борлуулж төмөн тэмээний баярын бэлтгэл хийх ажиллаа. Тэгээд тэр талмаар нь танаа хүүтэй уулзаж нэг гошуу хөргөд ирдэм билээ л гээл. Та захаа занаа өгөх үү? Ээ, юун сайн юм бэ? Хөө маань одоо халагдаж ирэхт өхөж байгаа л да. Урд чинь сайн морь, сайн эмээлэл бэлддэг байсан. Одоо чи ер нь юу бэлддэг юм бэ те? Жүжээ минь. Одоо нэг хөөхд морь тоохоо билч. Мотортой унаа згсэн дээр ахаад. Пэш. Одоо тэгээ яадаг хэрэг үү? Харин ээ. Мартснаас ганц хөөхтэй хадгалсан буурлын буйм байгаа үст дээ. За айлуул да. Моо эцгийн үлдээс юм би энэч бий л дээ. За хүмүн. Энүүгээр л моо хүүг юм унаатай болгож үст дээ. Гэч яг чи. Юм яаж мэдхүү готоос ойлгох юм болдохгүй бол өөрийн гом гурван дугуйтыг танаа гадаа аттраад хайчих. Эртэрс гэж. Саруу хам байвал да гоминдэ хо сарнас гартам шүрэндэ гоча минэ хо нарийн арага байвал да гоминдэ хо нарнас тамха ассанда гоча минэ хо өндөр хүзүүндээ сааху пайцтай өрөөсн чихэндээ бууны пооцтай хідэн тэмээ харвуух хил сурагдуулв уу ёо сүүлний үзүүр нь сүүний лаадтай буйлны товх нь улаан туудтай хідэн тэмээ харвуу хил сурагдуулв уу аймгор араачвар зарлуулсан чин дээ олдморгүй шиг бол онгоцоргсон дэр байлгүй дээ Сэл. Ой,
энэ замдаа сайн явцгааж ирвөө. Сайн явж ирлээ. Сайн явж ирлээ. Та бүхэн амархан сайн байцгаана уу? Сайн! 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 За одоо ачаагаан буулгацгаа. Хоёул чи чимэл дээр очихсан ба. Хоёул чи Чич өдлөх нь байтха бүр залуучихсан шиг тий. Ийм тэр сахлын булганы сар шиг гялталсан. Сүүе минь дээ. Чич гсэн дээ. Арилгацсан сонгон шиг булцайгаал. Арцсан тол шиг гялтайгаал. Хотын хүүхнүүд өтөлдгөө гэж үнэн юм байна даа. За за тэр чи яах хөө алив нутгийнхаа дунаас дахиад нэг дуулаач сайхан дуулуулчих шагналтай шүү жирвээ сэнгөмсөгтэй жимсэн улдан гацартай зүйтэй төрсөн энэ нөгөөх нь зүгээрэнгэн сууяа гэтэл май зүтэн дурраа дамраасангүй хөө тайзаа одоогүй дуучин минь дээ урд нь ч тэрэг тэрэгэр юмтай ирдэгсэн энэ жилдгээд хэр зэргийн бэлтээ ирв дээ бацаахгүй одогтээ чиний хаан гарыг сайлах юмтай ботод юм илбэгшээд хөдөөгийн бидний гарыг харахаа болж өөх ихтэй гахаамах үржил сайтай дахаамах гэдэл дотуу юм шалга болоо шивд суу юм инди мөн сайхан бүжилдэгсэн чи одоо нэг сэтгэлийн үзүүр хөвсөл зүйл гэж Ястай нэг сэтгэл уужирмаар саруулхаар юм да. Баригаатын сургуулуулч. Хичээл хийж багтан да. Тавилахгүй бол тэр байхгүй юу? Манай дүүг их байгаа юм. Гурван шүгэ номтой. Хоёр их рахинтай. Ганц авдар хөгжимтэй. А тий бас машинтай биз дээ. Ямар машин?
бичгийн машин л байхгүй юу? Маалтар орс гэж. Машин гиснээсээ манай хөдөөнийхөн чинь 20 хүрээгүй насандаа 2 дугуйтаар давхиж, 30 хүрээгүй насандаа 3 дугуйтыг унж, 40 дөнгөж хөргөнгүүтэл 4 дугуйтаар хөлгөлдөг болсон шүү дээ. Өөрөө тэгээд ямар унаатай юм бэ? 2 дугуйт нь хөлбөлцөөд байх, 3 дугуйт нь голөгдөөд байна. 4 дугуйт санаатай ирсэн ээ. Баяр чаддаг юм уу тэгээд? Махуул гайдгүй муур машин барьдгүй гэж хавайсан юм. Тийм болулч чамд би сургийн гаргаад өгч болох юм шүү. Танай өнөөний үчин өдөрт шанагал ус уух юм. А манай төмөний үчин нэг удаад 120 литр ус ууш. Тэгээд ингэнээс хэдэн литр ус тааж? Зөндөө л доо. Сүүн цөцгийн шиг өтөн, ботон том. Тэгэл задлаа өгөхгүй бол буйлаад л байна шүү дээ. Ингиж билүү өнхөөс амрууга хийлгэж сурсан амтд эндээсээ нэг хагцуулч тун хэцүүдэх байх та. Нэг удаа хэдэн литр сүүс аах уу? Дундаж яг 10 литр. Сайд үнэ биш. Сүү үйлдвэрлэдэг машин л гэсэн үг юм да. Гэхдээ өвс, ус, давс, хожир их хэрэгтэй байдгийн шүү дээ. Манай ингиний ферм бол танаа энэс хаа хаагуура том. Нэр юу? Үнэ шүү. Тэмээ гэдэг чинь тэнгэрийн хаяа шиг цэлийсэн маш том байранд л тогтох амтан да. Бид цаашаа давс учрын даая. Бид яах вэ? Юуны өмнө нэг 50 арга шал хэрэгтэй. Энэ үйл говьруу цас их унна гэж цаг уурынхан шинжилсэн. Тэгэхээр яах өвсөл өвчлөл сайн байна. Манай нэг л удахгүй төмөн тэмээний баяр хийнэ. Тэр их баяр та бүгдийг бүгдөөрөнгө гэж урьж байна. Ашилгүй яах вэ? Чипийн цуцан холбоотой танай байгууллага манай нэгдэлд цаг ямагт тусалж байдаг чинь баярлалаа зогсохгүй цааш тусална гэдэгт найдаж байна лээ гэдгийг илэрхийлрэй гэсэн. Баярлалаа. Тэмээний сүргэн төм хүрч тал дүүрэн багширч байхад сүрийн төвөн ч гэсэн тогтлог сайхан байх ёстой биз дээ. Дэшээр би орчин үеийн тогтлог суурийн зураг төслийг гар зөгнө гэж бодож байна. Амлалт албан ёсны болгоно хөө. Миний ам ажил хоёр зөрдөггүй. За би худ усны ажилтанд тусланаа. Чи модны очихдоо худгийн дайдхаас илүү хөхөрийг олж байгаад ирсэн юм биш үү зэ? Ажил хийсэн чи аяга аргуухад яадаг. За энэ талаар би дарга нарт туламжлаа. Надад ногцсон бас нэг том даалгавар бол ховор живэр бараа олох явдал юм. Хөдөө хөхөрч гадаа гандаж дэлгүүрээр хацаавгүй явдаг малчтай шагнах юм. Очоо манай хажуугийн дэлгүүрт хэмээл хазар чөдөр ногт гээд зөндөө л юм би. Хэрэгтэй бол би өөрө гадарчлаад өгье л дөө. Очоо энэ хүн манай ханганжи хилцсийн дарга нэгдэл юу хэрэгтэй гэж чинь амар хаан олж өгч чадна да. Хоёулаа энэ талаар дараа уулзъя да. Та бэлэн мөнгөөр нь ах уу? Оо мөнгөний талаар бол санаа зовоод байгаа юм байхгүй. Би дорхон шилжүүлчих юм зэ. Би амарч байгаа хөө. Тусалцаа хэрэгтэй болвол би ч гэсэн гүйлцээд өгч болох юм аа. Хүшээ миний өдөр хүрхгүй нь. Тэр бууста санааш наваад ажилла. Зөндөө хужир давсыг авчихад хоосон арга өх эвгүй ээ дээ. Харин. Алинаас бурхсан. Сэрэглэн залуус байна лээ. Айгүй бол саалчин огтудаас минь аваа явчиж магадгүй байна лээ. Би яах вэ? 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 Одоо чи яаж үгүй чи? Биш биш. Хангагаараа явчлаа. Яг чи бодзаатай юм байна.
Манай ханга ямар байна? Усах. Данч уусна хашчихад тэнгэр газрынхан савслагал харагдахгүй юм да. Хэрвээ чи энд байгаагүй болч наран дэндүүж ичихэн ихр муутай юм да. За ханаста. Би данч гой үзээгүй л дээ. Гой муутай их сайхан гэж үнэн үү? Би чи өөрөө манай говьд очиад үзэл дээ. Яах гэж? Яах вэ? Говийн ханга болчихгүй юу? Чи өөрөө ханга го болчихлоо гэв үү? Нэр юу? Гэж та юу? Тийм ээ, танилцъя. За. Амар байна уу? Цагаан сар нэгдэлчтэй баяр болж байгаа биш. Золгоод яах вэ? Гарал барьчих. Амтан хүнтэй гар барихаар алтан бүгж хуруун ухаад болчих. Арт шиналаа суухаар хит хот нуруу бүр нухад болж хүүхгүй хитцүүл юм байна шүү. Тэр үнэ аа үнэн. Маа цаав. Жишээл хэдвэ автобусаар явхаар шахцсандах шиг санагдаад амьныхаа машинаар явхаар ганцаардах шиг оригод байдгийн. Наадах чинь манай 7 үе дамжсан хөөрөг. Юм мэддэг хүнтэй дамхилгад үн хаяад байдаг юм. Энд нэг номонд нэвчэрсэн хүү байдаг юм. Тэр үнд үзүүлсэн үзэж үзэж хүнүүгээ хааны хөөрөг гэж байна л. Хоор гэдэг нь лээ. Улс юм зэвэг айл байгаа юм. Би өгдөггүй. Зоны халуунд өртлөж өвж явахд чийжрүү сэрүүд та цайх. Энд ч харин цагаан гэмээр ганс юм да. Өрхийн тэгшилтсэн гэрт бол үсэг уншиж болдог юм. Аа минь айдл нас ижил зүсний 19 атар авчихсан юм да хөрх. Тэр үед ч мал хямд ханшнин гүн байсан цаг. Сүрэн хүүхэн ойртой ч нь уулзаарай гэсэн. Өөрөө унаа сургалдаг гэж юм. Тийм ээ. Байрыг хэрэгтэй өг хүнтэй хүнд болж зарч хунавь. Чийч харваас өгч авч сурсан тосон жөмөгтэй ирэ болов. Тэгэд хэр машин юм бэ? Дорн завьс хоёрлуулж чахвал дал агч гатал. А дээр нь далавч залах чахвал тэнгэрт чи нисэж чадах хэд байгаа юм. Одоо тэр доор зогсож байна. See?
Ain't in get it together. Gogominago, I was hosting all the Jaminago. It ain't in get it to stay there. Gogominago, it is hosting all the Jaminago. Яадаг машин бэ? Хурц тохиолдлоо шүү дээ. Амьныхаа дарандлаг атчихж дээ. Тийм бай. Араа солихгүй амар юм байна да. Алтар урсгч. Мих михэн дингэгч. Болох шиг дээ. Hey, Emil!
Чина тэгтэн тэмээг аваад зойл! Мохар гэмби. Ой! Ой! Ой, түмэн тэмээний баяраар чэнэн төрүүлэх үл оо. Халээх. Ажилдаар болч манай тэмээний хэсэг саадийн бэрмэхэн төрүүлнэ. Харин бөхөөрч юм яадаг юм аа. Хүйе, марцнаас түмэн тэмээний баярт гочоо садуу хоёрын хинэн төрүүлж мөнгөн бүлий авах юм болоо. Гоч маадгүй шүү. Тот зэрхүүлгэ. Ямар сайхан юм бэ?